Аймаар юм болж байгаа. Өөрсөд нь болов. Дараа нь тэнд. Тэнд уулаад үлдцээх юм байна тий. Тэд уулаад эхний чулуун дээр дуулаад. Тий, хамгийн эхний чулуун дээр хэдагаад ай та машин явах буцъя. Би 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 би. Яа. Тэр талаараа жижиг кино юм ер нь бол. Энэ жижиг тэр гарынх жижиг тэрэг баг. Гад идэв. Тэр хоёр чинь ингээд явж ирсэн ингээд. Энэ дээрээс нь юм ээ. 나 뭐가 바람이 이게 둥글 рүү яваад орчих вий дээ гэж хаашаа. За хоёр машин зэрэг татал хийгээд гарлаа да. За Завхан аймгийн Улиас 92 хамгийн сүүлийн блог дээр 92 хийж байна. Энээс хойш 80 хэдэн нар явна. 92-аас сайн дүүргэж ав ингэж хөдөлгөвөл их зай ордог гинэ. Замдаа хүнээс сурсан. Хөдөө явж байхад их юм үзэж сурч байна даа. Сайхан Завхан нутаг сайхан байна. Замын үн саатахаар Завхан нутгаа гэж байна. За түр баяртай. За Завхан аймгийн Баруун сум дэргэд байдаг Цамц мод гэж байна. Яг цамц шиг. Наалаасаа ингэ цамцны Яг цамц шиг. За Завхан аймгийн Эрдэнэ сумын Булагчны хар нуурын элсэнд суугаад энийгээ татаж байна. Гурав явдаггүй юм уу энэ чинь? Хурдаг дээр яв. Энд тавьж байна шүү За, одоо ингэ явж штэ. За, нэлээд чангааж л гарч ирж байна даа. Машинд буух яг гайхаад л. Энэ хоёрын хэн дийлгэр Тий. гараад. Аа, да айцсан машин. Би одоо зүүндээ айсан ороо ороо. Джип бол юунд байна ороо. Джип бол зүгээрээ яваа. Жижиг тэргүүд энэгээр ирээ. Жижиг тэргүү тэрүүгээр тойроо. Сатад. Алаачлаа. Яа. Хагас зураг. Жижигтэй. Айл энэ хой юм уу? Хэмжээ залбир юм баг. Айл айл юм байгаа л даа. Яа. Золгоогоо алаачлаа. Чихэнд тослоо. Алчаа. Боскийг онжсон мөр юм хараа. Оо, зайлмлаа. Алаа ажиллаа. Яа. Цогооч наадах. Яа. За, Улаагчны хар нууц Завхан аймаг Эрдэнэ сум. Янзын гоё үзэсгэлэнтэй байгальтай газар байна даа. Монгол оронд маань ийм сайхан газар байдаг юм байна. Аялал маань сайхан явж байгаа. Бид одоо ингэ зорьсон газараа ирж байна даа. 3 хоног яв. 4 хоног 4 дахь хоног орж байгаа. 4 хоног зожинд орж иж байна даа. За, ээж маань унасан газар угаасан устайгаа тэрд бөмбөрж байна. За, бөмбөрөөрөө. За, ээжийн маань төрсөн нутаг Завхан аймгийн Ургуул сумын 5 дугаар багийн нутаг дээр ирж байна. Энд ээж маань унсан гэнэ. Унсан газар угаасан ус дээр одоо очиж байна. Тэнд байгаа аршаанаас өртөх гээд бүгдээр явж байна. Талын гурван улаа гэж ийм гурван улаан уул байдаг юм байна. Талын гурван улаандаа ээж минь нэрэд сүүгээ өргөж байна. Ийм гурван улаан уул байдаг юм байна.